Сайн уу? Бид өнөөдөр гоё хоол бичлэг хийх гэж байна. Хоол амттай. Амттан бор гэж. За, Энэ дотор бол будаа байсан, бид хоёр муусай бичлэг хийж байхдаа идсэн. Энд бичлэг одоо гарсан. Part 2. Бид хоёр сая адаа хийж байгаад адаа гарчихсан, тийм ээ? Тэгээд Энэ цаас нь муусай ингээ уул нь идчихсэн байхгүй. Тэгсэн чинь адаа гарсан. Мэн гар идээд дууссан. За, андаа чи оногч. Би бол шууд 10-аас 10. За, 10-аас 9. За, одоо энэ гар. 10-аас 10. Ааха. За, одоо дараагийнх нь зөв асан юм да. Энэ зөв асан та нар бүгдэнгийн гоё байгаарай. Одоо тийм бэ. Одоо ястаа шүү махаа. Аа. Энэ энийг харангуут ер нь зүвжих шиг тарга зараас юм. Наг. За, тэгээд зөв асан ундаа ууцаад энийгээ суртацгаая. Тэ? Оо, арай. За. За. Одоо аягүй гоё харагдчих байна. Йой, энэ зөв арсныхаа ундааг чи идээ авсан. Өнөөдөр. За, тунгаа ёо. Ууцээ. Азар уугаа. М? Уугаагүй би. За, яг ам төрөгчсөн чи. Ой. Аймар гоё. Аймар гоё. За, би энэ зөв артных нь энийг уншаад өгье. Энэ ингэсэн байна. Зөв Монгол брэнд. Арсны ундаа гэж. Арсны ундаа. Зөв мэдээж цагаан идэ би энэ сайн гэдгийг та нар бүгд мэдэж байгаа. Аа хэ оо гэсэн байна. Оюун ухааны хөдөө аж ахуйн яамны 2015 оны шилдэг бүтээгдэхүүн. <gasps> Хоёулаа төрсөн. Миний төрсөн. Миний ч гэсэн. За, энэ ингэсэн байна. Оюун хан ухаан. Оюухан ухаан гэж. Тэгээд оюухан ухааны хөдөө аж ахуйн яамны гэж юм. 2015 оны шилдэг бүтээгдэхүүн. Миний цэнхэр. Бид хоёрын төрсөн өдөр. Төрсөн он сар. Сар. Би энэ QR кодыг уншуулад алсан болж болно шүү, хүүхдүүд ээ. За, тэгээд Тэгээ 1 литр байдаг. Дотроо. Тэ. Одоо энээс сурталчилъя. Энэ маань тань амаарай тарчтай. Цайм гэдэг бид өөрөөсөө аваарай. Энэ над олон төрөлтэй байгаа шүү. Аягүй гоё хөөрхөн төрөлтүүд энэ зүрхтэй төрөлд байгаа. Баавгайтай. Тэгээд Oreo-той, Курумитэй, Янз янзын төрөлд байгаа. Элсатай. Бүгд янз янзын төрөлд байгаа шүү. Амаар аваад харчдээ сом гэдэг тэднээс аваарай. За, тэгээд бид хоёрын бичлэгийг үзсэнд баярлалаа. Та нартаа баярлалаа. Лайк одоо зүрхээ дараарай. Мөн лайк болон зүрх тэгэл янз бүрийн юм бичиж болно. Гэхдээ коммент одоо намайг бид хоёрыг дагавал буцаагаад та нарыг ч гэсэн дагана. Бид хоёрын бичлэгийг үзсэнд баярлалаа..